Мэндцгээе үү гэгэн намайг 14 та нар минь за сайн мэцгаана уу? Өнөөдөр би өөрийнхөө амьдардаг Дархан хотыг та нарт танилцуулах байгаа. Одоо би Нью-Йорк толгой дээр гараад ирсэн байна. Тэнд манай залуус таталбар байна. Тэнд хавтайт, хуучин ороолол, шинэ ороолол байна. Эндээс манай Дархан хамгийн үзэсгэлэнтэй харагддаг. Одоо буугаад та нарт Дархан хотоо танилцуулцгаая. За, би сая Нью-Йорк толгоос бууж ирээд Дархан хотын барилга Монголын хамгийн анхны 16 давхар дээр урд ирсэн байна. 16 давхар нь 172 айлын орос улс бөгөөд 1985 онд баригдаж дууссан. Уг барилгын онцлогоос дурдвал гурван тийш харсан жигүүр гаргаа цацраг хэлбэртэйгээр төлөвлөсөн энэ бүх айлд намны гэрэл тодорхой цагуудад тусах боломжтой. Аймгийн Тамир жилийн ойд зориулан бүтээсэн Дархан тайн зогсоол хэлбэр дээр ирсэн байна. За. За, энэ Алангоо эхийн хөшөө байна. За, та нар ганцаараа салбал нэмжээт сум мэт хүнд хялбархан дийлэгдэнэ. Та нар эв эеэ нэгтгэвэл багласан таван сум мэт бат бэх болж хэнд ч хялбар дийлэгдэхгүй болно. Алангоо эх. За. За, одоо дараагийн газар руу явцгаая. За, би морин хуур цогцолбор дээр ирсэн байна. Уг цогцолбор энэ хөхөө 8 жилийн номгоор сэдэвлэн хийсэн. За, уг цогцолбор 3 га талбай 9 оргилууртай 1200 боттой 60 гаруй гэрэлтэй. Монголын анхны дүүжингөөч Дарханд байдаг. Харж байгаас хөдөлдөг. Одоо бурхантай руу явъя. Нааш нааш. Яа, Бурхантай уул дээр гараад ирлээ. Бурхантай уул руу гарахын тулд 108 шатаар алхдаг. Парк руу явдаг. Одоо өвөл байгаа болохоор парк ажиллахгүй байгаа. Зун болохоор би та нартай парк дээр тоглож харуулнаа. За, тэгээ энэ хүрэн бичлэгээ өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзах.